18-аас 2000 оны хооронд бол тэр нь Монгол нохоо маань баг устдах хэмжээнд хүрчээсэн. Тухайн үед бол яг бид нар чадлаараа хөдөө орон нутгаар явж цаахан банк руу цуглуулж гээсэн. А одоо өнөөдөр бол тэр үеийг харьцуулаа ярих юм бол Монгол банк маань маш гоё хурдтай өсөж байгаа. Одоо зөвхөн манай Монгол банкар судлын холбоонд ихэд одоо баг 1000 гаруй удмын бичгтэй. Одоо бид нар яг одоо шинээр төрүүлж байгаа тийм нохоонууд одоо бүртгэгдсэн байдаг. Тэгэхээр яг энэс хойш бол миний бодлоор Монгол банк бол одоо устна гэж бол ярихгүй, өшөө гоё болгоно, өшөө сайхан болгоно л гэж байна. Энэ Монгол нохооны маань өөрийн усны бүтц гэдэг бол маш тийм онцлог. Яагаад энэ эрсдийн суур амьсгалд ингэж басан цогцоод ингэ байгаад байдаг гэхээр энэ нохооны өөрийнх нь энэ усны энэ ноолорхог одоо энэ усны бүтц яг энэ төвд мастиф гэдэг одоо нохоо байна тийм ижил төстэй одоо дэлхийд олон янзын нохоо байгаа л да. Энэс энэ нохоонуудаас ялгах онцлог гэхээр бас энэ усны бүтц гэж байна. Яг энэ нөө яманы ноолуртаа одоо хамгийн ойрцоо тэр нөгөө юутэй шинч чанар одоо макрон гэдэг үлээ тийм. Тэр шинч чанараараа энэ төр бас их ойрлцоо. Тэгэхээр энэ Төв Азад энэ Төв Азийн тархсан энэ Монгол банк хар нохоо мөн болохоор өөрөө бас их онцлогтой. Энэ жилийн дөрөв үйлрэл одоо дасан зохицох чадвар их сайтай. За дээр нь яг чонтой адилхан ойг орооны мөчлөгтэй жилдээ нэг удаа яг энэ идэрсэн хүүтэнд өвлийн үйлрэлд за хамгийн эхлээд нь 11 сарын сүүл 12 1 сард ингээл ид хүүтэнд тачигч яхад л гүлгэлж яадаг. За тэгээд дээр үесэл энэ их хүүтэнд гүлгэлдсэн энэ гүлгнүүд манд гадаа төрж байгаа. Тэгээд өөрсдийн гэсэн энэ байгалийн шалгарлаараа амьд үлдээд ингээд л яваад ирсэн нохоо л доо. За 2009 онд анх цэвэрцсэн нохоонуудыг бүртгүүлж Монголын нохоо судлалын холбоо үйл ажиллагаа эхэлснээс хойш яг одоо бас цэвэр цусны Монгол банкруудаа бас мөн адилхан бүртгүүлээд өдий хүртэл одоо явж байна л да. Бас FCA гээд олон улсын нохоо судлалын холбооны шаардлага байгаа. За энэ нохоо ийм байж гэж танаа улсыг бид нар бүртгэж авна ч гэдэм юм янз янз олон шаардлагууд байгаа л да. Тэгэхээр тэр шаардлагуудыг 2009 оноос хойш анх хангаж ажилласаар байгаа. 2016 онд анх Монголын нохоо судлалын холбоо маань Монголын нохоо судлалын холбоог монголчуудыг дэлхийн хүлээн зөвшөөрсөн. Дэлхийн одоо төв байгууллага болох олон улсын нохоо судлалын холбоо буюу одоо FCA гэж байгуулах 2016 онд бидэрт одоо үүд талгаа нээж одоо бас гоё тийм баяртай үйл явдал болсон л доо. Тэгээ нүүдэлчин соёлын иргэншлээ дагаад одоо маш хол аян замд явдаг байсан. А тэр үед таатай тухтай аюулгүй явах гол нөхцөл болцоог бол манай Монгол нохоо маань. Хөдөөнийг одоо нэг малчны хотод гадаа айлын гадаа очиход чинь нөгөө Монгол нохоо зүгээр өдөр ингээ сайхан унтчих л гэдэг тийм. Одоо нэг ажилгүй амт ингээл унтчих байгаа юм шиг мөртлөө. Яг тэр нохооны төрлөх зан чанар, байгалийн инстинкт нь одоо мал хотоо дагаад явах гэдэг юм уу. Яг нөгөө хэрэгтэй үед зан чанар нь илэрч идэг. Тэр ширүүн тогшин зан чанар нь одоо шүн айлын хотод нэг хонь орж ирлээ. Хоньдын хотон дээр нь нэг чон орж ирлээ гэж бодоход нөгөө хонь малаа хамгаалах тий чонтой тулалдах